Сайн байна уу? Та бүхэндээ өнөөдрийн мэнд хүргэе. За Canon Hack хичээлийнхээ ээлж дугаараар та бүхэндээ энэ постерыг хийснийг хэрхэн хийснийг үзүүлье. За 10 сарын 31-нд бол одоо нөгөө Halloween болох гэж байгаа. Тэгээ манай Parcel of Flesh дэлгүүрэнд Halloween-ийн одоо коллекшн байгаа тийм ээ. За энэ коллекшн одоо сурчлах зорилгоор одоо тийм ээ энэ постерыг хийсэн байгаа. За тэгээ хэдүүлээ энэ постэр маань ямар одоо юугаар онцлог юм бэ гэдгийг харъя. За энэ видео болон зураг бол орсон байгаа. За одоо бүгдээ харцгаая. За тэгэхээр энэ дээр бол нэг ингээд цаана видео хөдөлгөөнтэй тэгсэн мөртлөө яг нь юм аимшигын юутай тийм ээ. Шулан болон мессеж байгаа янз бүрийн юм эффект оруулсан ба за артлын нэм сонин ягаан өнгө сонгосон бас яг нь. За тэгэхээр энийг яаж хийснийг бүгдээ харцгаая тийм ээ. За яг би энд бол хийсэн байгаа. Хэдүүлээ дахиад шинээр эхэлчихье. За тэгэхээр бид нар юун дээр элемент дээр очиж үзчихвээ тэгэхээр энэ дээр бид нар Halloween Haunted House гэж бичнэ. За тэгэнгүүт энэ дээр бол одоо маш олон юм янз янзын юм одоо тийм аимшигын байшингуудын зурнуудаа. За энэ чинээс би сая энийг сонгосон санагдчихээн. За хайлан ч хийсэн болох байх. За энийг сонгочихъя. Нэг авчидмээ. За энийг бол ингээд томруулад. За энийг энэ ханаард оруулчихъя. За тэгээ яг position дээр бол хоньныхаа ард нь оруулчих заяа. За тэгээд энэ дээр нөгөө элемент руу очиж байгаа. Оршуулганд байгаа. За энэ дээр болохоор видео сонирхож байгаа. За тийм бол энэ шиг янз бүрийн аимшигын видеонууд байгаа. За би сайн тэр энэ ягаан өнгөтэй энийг авсан байгаа. Энэ маань энэ шарын дэртээс ойролцоо. За энийг нөгөө артлынх нь background болгочих заяа. Тэгтээ яг жоохон энд нь ингээд яг шинд нь бас бид нөгөө сар оруулсан учраас дахиж олон бас сар оруулаад яхав. За тэгээд бид нар энэ дээр юу tag гэж бичнэ. Одоо элемент дээр очиж чад tag гэж бичнэ. За энэ дээр бол янз бүрийн нөгөө нэг юм тагнууд гарч ирнэ. За энийгээ сонгочихъя. За энэ маань за энэ дээр бид текст бичих гэж байгаа тийм ээ. За өнгө нь энэ цайвар өнгө нь болохоор бид нар жоохон юм хар хүр өнгөөр сонгочихъя. За энэ дээр бас за энэ дээр бол янз бүрийн юм за энийг сонгоод тийм ээ. Энийг одоо ханднаас ингээд за энэ дээр бас зөндөө янз янзаараа байгаа. За энийг ингээд сонгосон. За энийг бол ингээд цэцгэрүүлж жаад за энэ мань бол яг үг гэхээр бас нэг position дээр энийхээ ард орж иж энэ юунууд нь ингэж дүүжлэгдсэн юм шиг харагдах хэвээр. Тэнгүүт чинь бас юм аалсны шүснүүд гарч ирнэ тийм ээ. За энэ чэнэс бид нар за энийг сонгочихъя. За тэрнийхээ өнгийн бас яг нөө цагаан болгоно. За тэгээ хонь за энэ нөгөө нэш орж ирж бол бас зүгээр юм байна тийм ээ. За тэгээд энэ дээр текстээ бичнэ. За би болохоор нөгөө юу яасан байгаа. Би тийм шаргалдуу ийм Halloween-ийн шар өнгө сонгосон ба. Тэгтээ яг энийгээ би нэг шар өнгө сонгосон. За тийм цайвар шар. За тэгээд яг юуг сонгохдоо энэ дээр бол Sunday гэсэн юм фон сонгосон байгаа. За нэг иймэрхүү. За яг эффект рүүгээ оржоод бас юм неон болгочвол бас зүгээр. За өшөө бас энэ дээр текст бичээд энэ дээр юм юу биччихье тийм ээ. За энийг бол яасан карто гэдэг сонгосон байгаа. Тэгээд яг ингэж жижигхэн болгоч. За энэ дээр нөхө банаа нөө дэлгүүр маань 25% юм яг төлбөрөө ихтэй 25 Halloween 25 гэж хичээд 25% хямдрал авахар юм хийсэн байгаа хгүй. Тийм болохоор энэ хямдралтай гэдэг нь бас яг нэг чинь харуулчих тийм ээ. Ингээд за одоо өндөр өшөө бид нар
шулам нэг нисэж байгаа шулам оруулах хэрэгтэй. За энэ дээр бид нэр одоо зөндөө олон нисэж байгаа юм энэ шуламнууд гарч ирнэ. За надад болохоор энэ шулам зүгээр юм уу? За энд нэг шулам тавьчих. За хоёр шулам тань шулам зүгээр юм уу? За энэ олоолаа нисэж байгаа шулам байна тий. За тэгээ хоёрдоо бас юм хөдөлгөөнд орох юм бол анимашн гэж дарж байгаа. Энэ хараа create animation гэдэг заяа. Тэгээ нэг ингээ айж жоохон ингээд явуулахаар яг ингээ замын чи ингээд за ингээд за одоо ингээд нэг шулам нисэж байна тийм үү. За энийг болохоор бас анимашн руу очиж жаад нэгэ дарж байгаа. Тэгээ ингээд шулуухан замаар ингээд нисгэж заяа. За өшөө бас энэ байна. Энэ шулмаа байна. За энэ шулмаа бас анимашн руу очиж жаад create гэдэг тийм ээ. За тэгээ нэг яах нь жоохон ингээд жоохон ингээд нисгэж болно. Ингээд замыг бас ингээд зааж өгöd. За дан гэдэг тийм ээ. За тэгээ яг энийгээ бид нар ингээд харах юм бол за ингэж гэдэг байна. За ингээд энэ хичээлээ тусгая баярлалаа.